аав нь утгагүй. Баяж наа. Надад нэг бизнес юм гоё санаа байна. Энэ яасан муха? Балиар хулгайч гэж юм байдаг байна энэ. Хөө малын хулгайчд чамайг би ёстой амьтны шившиг болгоод өгөх ёстой. Хоолны бизнес чинь ямар ч эрсдэлгүй бизнес гэж байна шүү дээ. Яг. Мала байцаа залуулаа яг юу байсан шүү дээ. Монголч яг мэн. Хүний гараар нүгэл хийлгэж амьтны амьд гэсэн яах гэсэн. Ах ясе. Жохон зодоё гэвгүй юу? Би чим бүх дуут эрхийн мэрэгэн аа. Тэгхэн мэрэгэн араач байдаг шүү дээ. Чи чадахгүй. Нуудгүй эрх хүн гэж өстө байдгүй. Уулаа нэг шилээр хуугаад уух юм уу? Яа юм бэ? Төөрөө тахтай. Татсан шаруй. Ихи дураасан.